Чухал шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг зөвлөх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд өгөхөд бол хохирч байна гэдэг. Үзэгч та бүхэнд арай амар амгалан айлтгая. Чухлын шударгаар шуурхай урган нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүрэхэд бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Зооны малда бүтээн байгуулалт Эрдэнэт үйлдвэр компанийн түүхт 40 жилийн ойд зориулсан томоохон арга хэмжээний нэг нь Эрдэнэт 40 эрдэм шинжилгээний баг хурал юм а. За энэхүү эрдэм шинжилгээний баг хурал өнөөдөр Уурхайчин соёлын ордонд эхэлж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За тэгэхээр яг өнөөдөр 9 дугаар сарын 26 за мөн 27-ны өдөр бол Уурхайчин соёлын ордонд Эрдэнэт 40 эрдэм шинжилгээний баг хурал буюу мянган инженерийн зөвлөгөөн болж байгаамаа. За энэхүү зөвлөгөөн бас ямар учиртай зохион байгуулагдаж байгаа. За зөвлөгөөнөөр юу хийлцэгдэх талаар асуудлаар за бид сурвалжлагыг хүргье. Эхний өдөр эрдэм шинжилгээ онол практикийн хурлыг зохион байгуулж дараагийн өдөр нь мянган инженерийн чуулгана хийнэ. За зөвхөн Эрдэнэт үйлдвэрийн зэс молибдийн тухай биш, салбарын галтгооны өргөн сэдвийг олон талаас нь үр дүнтэй ярилцаж хэлэлцэн гарц гаргалгааг болох нь чухал юм а. За тодорхойлбол Эрдэнэт үйлдвэр 40 эрдэм шинжилгээний баг хурал уулуурхаан ашиглалт баяжуулалт, Эрдэнэтийн овооны геолог хайгуулын судалгаа, уулуурхаан дэд бүтцийн хөгжил, металлург машин үйлдвэрлэл, засвар үйлчилгээ, байгаль орчны тогтвортой хөгжил, оюутны эрдэм шинжилгээний бүтээл чиглэлээр илтгэл тавигдаж, за өргөн цар хүрээг хамруулан ярилцж байсан юм а. Одоо 3-4 жилийн дараа 2-3 жилийн дараа гэхэд баяжмлаа гаргаад баяжмал чигээр нь тээвэрлэхийн оронд зүүн бүсэд өнгөт металлургийн үйлдвэрийг барьж байгуулах асуудлыг мөн нэгэн адил шийднэ. Энэ Эрдэнэтийн зэс, фосфор, энэ баруун Монголын хард урлаг, зүүн Монголын өнгөт металлург Монголын ард түмнийг дэлхийн төвшөнд гаргана. Удахгүй боллоо. Би таавал. За дөнгөж сайхан яг Эрдэнэт үйлдвэрийн болгосон хүчнийг хэрхэн бэлтгэх вэ? Цаашдаа хэрхэн бас хандлагыг өөрчлүүлж чанартай болгосон хүчин, ажилдаа сэтгэлтэй болгосон хүчин одоо хандлагыг өөрчлөх вэ талаа та бас энэ лекц тавилаа шүү дээ. Энэ талаараа та ярихгүй яг компани хүн ажилд авахдаа тийм хандлагыг харж аваад байна. Тэр нэг яриа байдаг шүү дээ. Жижиг компаниг өдөрдөгч нь авч явна. Дунд зэргийн компаниг менежментийн тогтцоог авч явна. Том компаниг соёл үнд зүйл нь авч явна гэж. Тэгэхээр энэ том компанид бол хандлагын асуудал хамгийн чухал. Альва үр дүнг бий болгохдоо тэрний 50-аас 70% нь бол хүний чин сэтгэлээс хамаарна. Тэр чин сэтгэл бол хандлагаас хамаарна. Хандлага бол явж тэр хүний одоо тэр хүмүүжил, ёс зүй энэ зүйлүүдийг хамаатай байна гэж гэсэн зүйлийг би хэлмээр байна. Хоёрдугаарт манай Эрдэнэт хотод асуудал их байна. Их бий болж байна. Энэ бол манай геологийн нөөцтэй холбоотой. Манай Эрдэнэт үйлдвэрийн насжилттай холбоотой. Энэ барьсан барилгын одоо нас өдөртэй холбоотой ийм л асуудал. Энийг яаж шийдэх вэ гэхээр Эрдэнэт хотын ухаалаг хот болмоор байна. Тэгэхээр энэ манай энэ салбар зөвлөл гэж байгаа шүү дээ, тийм ээ. 6 салбар зөвлөл байгаа. 6 салбар зөвлөлийн нэг нь бол энэ дэд бүтц гэдэг нэрээр явж байгаа. За дэд бүтц дотроо болохоор зэрэг эрчим хүч орж байгаа. IT буюу одоо нөгөө автоматик татын энэ зүйлүүд орж байгаа. За бас механикийн чиглэлийн ийм чиглэлийн юмнууд дэлтгэлүүд тавигдж байгаа. Тэгэхээр манай энэ дэд бүтцийн салбараар бол нийтдээ 39 илтгэл орж ирсэн эхний шатанд. Тэгэхээр бид нар эндээс шүүгчийн бүрэлдэхүүн 6 илтгэлийн шат оруулж энэ free time зааланда одоо шалгарсан илтгэлүүд бол тавигдахаар ингэж төлөвлөсөн. Одоо илтгэлүүд маань эхлээд явагдаж байна. За энэ дээр бол бас манай эрчим хүчний салбарын томоохон эрдэмтэд, академич нар, доктор, профессорууд ирж энэ илтгэл тавьж оролцож байгаа нь бол бас манай энэ салбар зөвлөлийн хурлын нэр хүндийг өндөртөр гэж байна. Томоохон гэхээр зэрэг стратегийн асуудлууд орно шүү дээ, тийм ээ. Цаашид Монгол улс маань одоо энэ эрдэс баялагын ашиглалт энэ дэд бүтцийн салбаруудаараа ямар бодлого барих вэ? Ямар чиглэл рүү явах вэ? Яаж улс орноо хөгжүүлж одоо дэлхийн жишгт хүрэх үү гэсэн энэ энэтэй холбоотой асуудлууд бол би томоохон асуудлууд гэж ойлгож байна.
Тэгэхээр энэ дээр бол бас Монгол эрдэмтэд Монгол үндэсний одоо болсон хүчин дангаараа шийдвэр гаргаж ингийн одоо цаг нь болжээ гэсэн ийм санал төрж байна л да. Манай энэ дэд бүтцийн салбар чиглэсэн 6 ихтгэл хилцэж байна. Тэрээс хамгийн гол нь болохоор зэрэг энэ эрдэнэ төлөвлөрийн техник эдийн засгийн боломжийг ашиглаж түүнийг яаж сайжруулах вэ? Эрчим хүчний аюулгүй байдал, эрчим хүчний үйлдвэрлэх боломжуудыг ашигласан сонин шийдэлтэй асуудлуудыг хилцэж байгаад их баяртай байгаа. Ялангуяа эрдэнэ төлөвлөрийн дулааны цахилгаан станц, эрдэнэ төлөвлөрийн бусад цэгүүдийн найдвартай ажиллагаа хангах зорилгоор цахилгаан хөтөлбөрүүд болон зоохнуудын аюулгүй байдалд чиглэсэн асуудлыг шийдэж байгаа нь хамгийн давуу талтай байна да. Сая ихтгэл дээр бас дурдж одоо 60-аад оны хуучны одоо энэ зуухнуудын хувьд бас хүчин чадлыг нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг. Тэр одоо шинээр суурлагдсан генераторуудад тааруулаад янз бүрийн зуухнуудын хүчин чадлуудыг нэмэх шаардлага байгаа. Тэгээ манай эрчим шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрчим хүчний сургуулийн профессорууд энэ талаар нэлээд олон ажил хийж байгаа. Тэгээд энэ дээр тодорхой шийдэл гарах байхаа гэж бодсон. За мөн төмрийн хөдөр Джонш металлургийн тухай хэлэлцэж том утгаараа газрын доорх байгалийн баялагийг газрын гадаргуудаар гаргаж үндэсний баялаг болгон хувиргах уурхаачдын хөтөлбөрийн ирээдүйн зорилгыг тодорхойлох зорилгын дор чуулж байгаа юм аа. За нөгөө талаар уулуурхан салбарын геолог олборлолт, баяжуулалт, боловсруулалт, гүн боловсруулалтын технологийн шин мэдээлэл, арга туршлага, судалгааны бүтээлүүд хурлын үеэр танилцуулагдана. За маргааш жил бүр Эрдэнэ төлөвлөрөөс зохион байгуулдаг мянган инженерийн чуулган уламжлал ёсоор зохион байгуулагдаж бага хурлын зочид тус үйл ажиллагаанд хамрагдах юм. Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яам болон аймаг орон нутгийн биеийн тамирын спортын газрууд хамтран улсын хэмжээнд нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх зорилгоор эрүүл амьдралын төлөө хамтдаа хөтөлбөрийн ээлжид сургалтыг Орхон аймагт зохион байгуулж эхлэв байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзсэн. Улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа эрүүл амьдралын төлөө хамтдаа бүжгийн спортын анхан шатны сургагч багш бэлтгэх сургалт энэ 7 хоногт Эрдэнэт хотноо зохион байгуулагдаж байна. Эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн хүрээнд явагдаж буй энэхүү төслийг хэрэгжүүлэх ажлыг Монголын нийтийн бүжгийн спортын холбоо хариуцсан орон даяар бүсчилсэн байдлаар 3 үе шаттайгаар зохион байгуулж байгаа. Баруун бүсийн сургалтыг энэ сарын эхээр Ховд аймагт амжилттай зохион байгуулсан бол энэ удаад Төвийн бүсийн сургалт энэхүү манай аймагт үргэлжилж байна. Засгийн газрын эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх, нийтийн биеийн тамирын спортыг хөгжүүлэх тухай сая энэ 2018 оны 1 сарын 1-ээс эхлээ шинжлэн батлагдсан биеийн тамирын спортын хуулийг одоо бүх шатндаа хэрэгжүүлэх зорилгоор боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яамны 2018 оны 431 тоо тушаалын дагуу энэ ард иргэдийн эрүүл мэнд гоо сайхны хүмүүжлийг дэвшлүүлэх, амар чөлөөт цагийг өрөвдөлтөд өнгөрүүлэхэд хамгийн их олныг хамарч, нийтийг хамарч хот хөдөөгүй эрчимтэй хөгжиж байгаа энэ нийтийн бүжгийн спортыг түгээн дэлгэрүүлэх, аймаг орон нутагт одоо нийтийн бүжгийн анхаачны сургалтын багшуулдах ийм төслийг эрүүл Монгол хүн хамтдаа гэсэн ийм төсөл боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яамны сайдын одоо багсын хүрээнд хэрэгжиж байгаа маа. Одоо нийтийн бүжиг маань бүх нийтийн хэрэглээ болж байна. Хүмүүст эрч хүч, гоо сайхан баяр баясгалан өгч байна. Хамт олон сайхан эвсэг хамт олон өгч байна. Ер нь нийтийн бүжгээр 2 цаг хичээлэхэд чинь одоо хүний биенээс одоо 10-аас 15 км газар гүйсэндээ килограммаар зарцуулдаг. Мэдээж хэрэг хүн одоо байнгын хөдөлгөөнтэй тэгээ сэтгэл санаа өөдрөг эрүүл цоглог байна гэдэг бол одоо хүний амьдралд хүний эрүүл мэнд оруулж байгаа асар том хөрөнгө оруулалт. Бүжгээр хичээлж байгаа хүн бол ямагт эрүүл мэндтэй эрүүл мэндийн өөдрөг баяр баясгалантай итгэл үнэмшилтэй байдаг. Тус хөтөлбөрт манай аймагаас гадна Дархан, Хөвсгөл, Булган гэсэн аймагуудын төлөөлөл болсон нийтдээ 50 гаруй хүн оролцож байгаа юм. Бүжгийн спортын анхан шатны сургагч багш бэлтгэх зорилттой эрүүл амьдралын төлөө хамтдаа сургалтаар 7 хоногийн хугацаанд 42 цагийн хичээлийг орох юм байна. За өнөөдөр энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа манай боловсрол соёлын шинжлэх ухааны яам мөн одоо аймаг хотын биеийн тамирын одоо спортын газрууд одоо энэ нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх эрүүл амьдралын төлөө хамтдаа гэсэн энэ сайхан сургалтыг зохион байгуулж байгаа явдал бол би түүхэнд бол маш их сайхан таалагдж байна. Өнөөдөр эрүүл байхын хамгийн үндэс бол бидний хөдөлгөөн гэж ярьдаг. Хөдөлгөөний маань хамгийн мөн чанар оллыг хамруулсан үйл ажиллагаа бол нийтийн биеийн тамирыг буюу одоо энэ цэнгийн бүжгийн маягаар энэ үйл ажиллагааг одоо хөгжүүлж байгаа нь бол бид түүхэнд маш их сайхан санагдж байгаа. Энэ бол спортыг урлагтай ингэж холбож өгсөн ийм сайхан үйл явдал гэж би бол дотроо өөрөө бодож байгаа. Энэ сургалт бол маш өрөөгөөжтэй болж байна. Одоо Төвийн бүсийн аймагуудад энд сурахад зааварчгүй багш бэлтгэх
сургалт биш одоо яг өөрсдийнхөө ур чадварыг цааш нь дээшлүүлэе гэсэн тийм зорилготой хүмүүсээс сураад их юм мэдж авахаар байна хүмүүс. Тэгээд маш их гоё болж байна. Ямар ч байсан аймагуудынхаа тэр биеийн тамирын спорт хорон дээр очисон удирдамжийн дагуу биеийн тамирын спорттой хамтарсан бол одоо аймагуудаас өшөө илүү хүмүүс ирэхээр байлаа тий. Тэгс одоо хамгийн гол нь маш өрөөгөөжтэй сургалт хийж байна. Хүмүүсийн эрүүл амьдралын төлөө л одоо ерөөс нэг ясандаа эмггүй имчилгээл гэсэн үг гэж бодож байна. Манай аймагт Монголын нийтийн бүжгийн спортын холбооны салбар зөвлөл байгуулагдаад 2 жил гарын хугацаа өнгөрч байгаа бөгөөд бүжгийн сургалтанд нь Дархан, Сэлэнг, Булган аймагуудаас сонирхогчдод ирж хамрагддаг байна. За Монголын нийтийн цэнгэд бүжгийн спортын холбооны Орхон аймаг дахь салбар зөвлөл гэж байгаа. За 2015 онд Монголын нийтийн бүжгийн спортын төрөлд орсон нийтийн бүжиг маань тэрнээс хойш Орхон аймагт энэ үйл ажиллагаа байнга явагддаг. Өдөр болгоо явагддаг. Өдөр болгоо өдөр нэгээс орой 7 цагаас явагддаг бүжгийн үйл ажиллагаа байна. Одоо манай энэ бүжгийн спортоор хичээлдэг, манай энэ сургалтанд явагддаг энэ спортоор хичээлдэг хүмүүс маань эрүүл ээждэг дандаа бүгдээрээ. Одоо зүрхний өвчнгөө, даралт ихсэх өвчнгөө, анх одоо хөл гарны өвдөд айгүй хэцүү орж ирдэг. Тэгээ нөгөө эн чинь нөгөө нэг айгүй энгийн хөдлөөл нэг тийм хэцүү элемент байхгүй. Энгийн бүжиглээл, энгийн элемент алхаад яваал ингээд хийгээд байдаг учраас эрүүлж идэг хүмүүс маань. Эрүүлжээд тэгээд ийм эрүүлчих ийм хөдөлгөөн учраас хүн болгоо ингээд идэвхтэй бас ингэж хичээлдэг. За тэгээд ер нь явандаа одоо энийг маш олон хүн хичээлээд маш олон хүн өөрсдөө эрүүл мэндийн төлөө ингэж хичээлэх юм бол ер нь ашигтай юм байна. Тэгээд одоо Орхон аймагт энэ нэгэн тийм гоё үйл ажиллагаа явагддаг юм чинь энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцоороо гэж бас Орхон аймагнаас хүсмээр байна тийм. За. Мөн бүжгийн спортоор хичээлснээр хөдөлгөөн дутагдлаас сэргийлэхээс гадна даралт ихсэх, жин нэмэх, зүрхний өвчлөлөөс зайлсхийх болоод урьдчилан сэргийлэх гэх мэт эрүүл мэнд гоо сайхнаа дээшлүүлэх олон талын эерэг өөрчлөлтүүд гардаг байна. Хүнсний ногоо тариалагчид энэ цаг үед ногоогоо хурааж, тал хувийг нь зах зээлд нийлүүлж, үлдсэнийг нь хаврын хүнсний хэрэглээнд зойрлон хадгалдаг. Тэгвэл өнөөдөр хүнсний ногооны үн ямар байгаа талаар болон хаанаас нийлүүлэгдэж, тэдэнд тулгамдсан асуудал юу байгаа талаар дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд хүнсний ногооны үн ханш ямар байгаа талаар мэдээ сурвалжлагыг бэлтгэх хүрэхээр наадмын талбай өмнөх энэхүү талбайд ирээд байна. Энд бол олон төрлийн ногоо болоод нарийн ногоонуудаас худалдаалагдаж байна. Ер нь бас цаг агаар сэрүүсж байгаатай холбоотойгоор хүнсний ногооны үн ханш харьцангуй буурсан гэдгийг бол худалдаа эрхлэгчид бол хэлж байгаа юм. Яг үн ханш ямар байгаа талаар худалдаа эрхлэгчдээс авсан ярилцлагыг хүргье. Би улаан толгой жаргалсан байх. Хэдэн төрлийн ногоотой байна? Би одоо 8 төрлийн ногоотой. Ногооны үн ханш ямар байна? Удахгүй одоо цас ороод ингэ сэрүүслээ штэ. Тэгэхээр ер нь худалдаа авалтаас хэр байна? Худалдаа авалт гайгүй. Ногооны үн ханш бол харьцангуй бага байгаа штэ. Тариаламжид бол одоо ерөөсөө хамаагүй бага үнээр өгч юм. Бид нарын одоо зээл аваад тарьдаг. Тэгэл тэр зээлийн юуг бараг л тарьж чадахгүй үнээр доогуур өгч байгаа штэ. Орхон аймгийн жаргалсан самал. Хэдэн төрлийн ногоотой байна? Ногоо тус бүр нь килограмм нь ямар үнэтэй байна? Одоо жижиглэн яг 1600-аас 1000 хооронд л. Хүмүүс хэр худалдаж авч ийн? Их хэмжээгээр авч ийн үү? Баг. Баг та. Дээдл нэг 5 ил. Тэгж л ахын. Тэгээ 2 3 өдрөөхөө ирцэг л авч. Энд ингэж байрлахдаа бас түрээс төлөх үү? Төлөхгүй. Яг өдрөө нэг 1000 төгрөг авдаг. Ингээд яхад 1000 авахаас яах. Хаанаас ногоо тариалж зарж байгаа вэ? Хэдэн төрлийн хүнсний ногоотой байна вэ та? Булган аймгийн Бугцумаас тариалж зарж байна да. Нарийн ногоонууд харагдаж байна. Үн ханш ямар байна? Одоо бас сэрүү орж байгаа учраас үн харьцангуй бууж байна уу? Яаж байна? Үн харьцангуй бууж штэ одоо бол. Энд ингэж ногоо зарахад ямар шаардлагыг хангасан байх ёстой юм болоо? Энэ тавьж байгаа шаардлагыг бүгдийг бид нар хангаал зарж байгаа штэ ерөнхийдөө бол тий. Одоо ингээд намрын сэрүү ороод цас орчихвол одоо хүнсний ногоогоо агуулах зойр бий юу? Зойр байгаа. Зойрондоо хий чинь тий. Ер нь өвөлдөө хичнээн тоо ногоо дарж гин. Тэгээд тарьж ургуулсан ногооноос хэд орчмын худалдаа зах зээлд одоо намартаа борлуулж байна. Ер нь тал хувийн зах зээлд борлуулаад тал хувийн тэгэл зориулж штэ. Тухайлбал танд одоо зарагдж байгаа ногоонод ямар үн ханштай байна? Одоо энэ шар манжин 800, хөрөн манжин 1000, байцаа 500 тай. Төмс 600 тай л.
Хүмүүс ер нь хэр хэмжээгээр авч ийн одоо өвлийн хэрэгцээндээ зориулж хэмжээгээр авч ийн үү багаар авч ийн үү? Ой авч ийн. Тий өглөө. Тэгээ манай монголчууд бол ерөнхийдөө бол монгол ногоогоо сайн ялгаж байгаа шүү дээ. Ер нь хужаа ногоо гэхээс илүү монголынхаа өрсөн дээр тарьсан ногоогоо дэмжигээл монголоо аваад байгаа шүү дээ гол нь тий. Хужаа ногоо бол ерөнхийдөө ховорхон л байж та одоо. Тэгээд ногоо зориулаад гараад ирэхээр л хужаа ногоонууд гарч ирэх байлгүй дээ. Юм бол хангаж байгаа улсууд байна. Бага хэмжээгээр авч байгаа улсууд ч байна. Тий. Хөрөлтийн үйлчилгээ байгаа юу? Байгаа. Барилгын нэг 2 компани гонц монзор өгнө юм байна. Өдөртөө ер нь хичнээн төгрөгийн орлоготой. Өдөртөө яг нэг 60 хийдэг юм да нэг 20,000 цасны ашигтай л суучихдаг. Тий. Одоо ингээ хүүтрээд ирэхээр хүнсний ногоогоо хадгалах, агуулгах зойр ер нь хэр байгаа вэ? Зойр байгаа л да манайх 5 тонны зойртой улаан толгойд. Тэр үндэ. Зойроос илүү гарсан хүнсний ногоогоо бол одоо зарж бөөндөө дуусна. Тий, ингээ борлуулаад дуусчих. За удахгүй засуурж бас нэлээд сэрүүсгэж байгаа учраас хүнсний ногооны худалдаа эрхлэгчдийн хувьд бол үнэ маш одоо уян хатан байдлаар худалдаж борлуулж байгаа гэсэн мэдээлэл өгч байна. За ер нь бол тарьж ургуулсан ногооныхоо 50 орчим хувийг намрын улиралтай зах зээлд нийлүүлээд за үлдсэн 50-ыг нь одоо хаврын хэрэгцээнд зориулдаг хадгалдаг гэж байгаамаа. За мөн одоо орон нутгаас яг Орхон аймаг Баян өндөр сум Жаргалан цумынхаа хүнсрэлэгчдийг дэмжиж ер нь худалдан борлуулалтнаас тодорхой үүрэг оролцоотойгоор одоо хамтарч ажиллана гэжсэн бол яг өнөөдөр бол хэрэгжээгүй байгаа гэдгийг бол хүнсний ногоод тариалагч худалдаа эрхлэгчид маань хэлж байна. За харин одоо үйлчлүүлэгч буюу за худалдаа авагчдын тухайд бол ялангуяа Жаргалан цумын хүнсний ногоог одоо худалдаа авахаас татгалздаг. За тиймээс бид аль болох өөр орон нутгийн одоо нэр байрж ингэж одоо орлогоо амжиргаагаа залхуулж байна гэсэн ийм мэдээллийг өгч байгаа юм а. Кинэл дээрээсээ байхгүй. Тэгэл дээрээсээ одоо харъя. Одоо хужаагаас энэ саримс ягаан саримс байна одоо. Энэ манай Монголын энэ одоо энэ дөрөвдүгээр хууданд юун тарьсан сонгон одоо энэ одоо саримс энэ ягаан сар. Энэ бидний Монгол одоо өөртөө тарьдаг юм. Энэ сортыг одоо энэ Монгол сорт гэж байна шүү дээ. Энэ Монгол сорт биш байхгүй юу? Би насаараа одоо энэ газар тариалаг Монгол сорт биш. Энэ чи хужаагаас урсаас дахиад Монгол орж ирж байна. Энд ягаад кинэлтэй байдаг юм бэ? Удаараа 28 гэж байгаа. 28. Тий. Хаанхын хов дүрийн шоогоо. Энэ сортороос өөр үн хааш. Өөр шүү дээ. Сэлэнг хов тэгээд өөр гэдэг шүү дээ. За ногоо худалдаа авалт хэр вэ? Ер нь тааруу шүү дээ. За хэдэн төрлийн ногоо бодлоо? Ер нь бүх төрлөөс байна. За хаан тарьж ургуулсан юм байна? Энэ ер нь бүгд баран бүрэнгийн ногоонууд. Одоо Монгол ногоо Монгол хөрсөн дургасан ногоог энэ хаанхын ногоо энэ улаан толгой ногоо юу? Энэ улаан толгой ногоо чи хортой штэ гэдэг асуудал хөдөлмөрчдийн юунд айгүй гарч ирж байна. Энэ хортой юу хортой болж энэ хортой ногоонуудыг энэ шинжилж энэ хортой юу хоргоо гэдгийг энэ хөдөлмөрчдөд энэ мэдээлэл өгмөр ахын. Тэгээ хортой улаан толгой ногоо хортой бол Монголыг хөрсөн дургасан ногоо хортоод энэ хужаагийн хөрсөн дургасан ногоо ямар юутай ах вэ? Улаан толгой тарьж байгаа ихэнх нь улаан толгой ногоочд гарч ирж байна. Улаан толгой ногооч гэдэг нь яг ногоочд энэ дэр ногоочдын тариаланчдын худалдаа гэсэн тариаланчдын худалдаа энэ ченжүүдийн худалдаа болоод байна. Тэгээ ченжүүд нь одоо ирээс хужаа ногоогоор. Тэгээ хужаа ногоо юу чанартай байдаг юм уу? Энэ Монголын хөрсөндөө тарьсан улаан толгойн хөрсөндөө тарьсан ногоонууд чанартай байдаг. Энэ ялгаа харж өгмөр. Зарим худалдаа эрхлэгчдийн хувьд бол энэхүү хүнсний ногоо тарьж ургуулад зарж худалдан борлуулж байгаа иргэдийн хувьд энд ерөөсө хяналт байхгүй болсон гэдгийг бас хэлж байна. За учир нь мэргэжлийн хэлтийн газар хүнс хөдөө аж ахуйн газраас одоо холбогдох одоо ямар ч хяналтыг тавихгүй байна. Ингэснээр Монгол одоо сорт за Монгол одоо газар шороонд тарьж ургуулсан ногоо за хятад ногоотой холдож одоо иргэдийг хуурч байгаа ийм тохиолдол байна гэдгийг ч гэсэн хэлж байгаа юм. За нөгөө талаар одоо мэргэжлийн байгууллагууд яагаад ажиллаа хийхгүй байна? Энд одоо эдгээр иргэдийн худалдаачдыг дэмжсэн үйл ажиллагаа яагаад явагдахгүй байна гэсэн ийм шаардлагыг бас тавьж байгаа юм. За өнгөрсөн хугацаанд бол энд зөвхөн за энэхүү жин хэмжүүрийг одоо баталгаажуулах стандарт хэмжилсэн хилцээс ирж за баталгаажуулалт хийж бас татвараа авсан гэдгийг бол зарим иргэд хэлж байгаа юм. За цаашдаа энэ чиглэлд одоо 10 дугаар сарын 1-ээс эхлээд яг энэхүү талбай дээр бас намрын одоо урт цураалт буюу хүнсний ногооны үдслэн худалдаа болно. За энд одоо 3 өдөр болоод өнгөрнө. За гэхдээ ямар нэгэн зохион байгуулалттай тариалан эрхлэгч одоо хүнсний ногоо тариалагчдыг дэмжижсэн шиг дэмжиж за бодлогоо зөв одоо зохицуулж
одоо шийдвэрлэхийн шаардлагатай байна гэсэн ийм дуу хоолойг бас хүргэж байгаа юм аа. Таны зарж байгаа төмс жишээ нь хаанхын төмс байгаа юу? Сэлэнгийнх тэгээд бид нар 600-аар зарж байна. Тэгээд юу шуудаагаар зарахтаа 20,000-аар зарж байна. Уулын 600. Байцаа луу манжингийн хувьд ямар үн анштай байна вэ? Байцаа шуудаагаар 10-тай байна. Манжин шуудаагаар 12-тай байна. Ер нь төмс жоохон ховорход дуухан талдаа л байна. Энэ жил бол төмс бага. Энэ жил бол жоохон Эрдэнэтэд энэ жаргалд бороо жоохон айжхан орсон учраас жоохон төмс жоохон ховорхон байна. Би өнөөдрийн хувьд өдрийнхаа хэрэгцээний хэл авч байна. Өдөрөөс орж ирснийг аваад идэх болохоор яг үнийг яг мэдгүй. Тэгэхээр хайцангуй хямдарсан л шүү дээ. Таны хувьд авж байгаа ногоонуудаас ямар ногоо үн ханштай байна та бас телевиз үзэж байгаа иргэдтэй мэдээ. Yes, төмсөл авлаа. Зүгээр энэ жижигдэнгээр 600 гэж энэ уутаараа 500 өгнө гэж байна. Уус ногоог аваагүй лээ. Одоо л аав. Ер нь ногоо өвлийн хэрэгцээндээ зориулж хичнээн төрлөөр бэлтгэдэг бай. Нэг бэлтгэдэггүй шүү дээ. Манайх одоо гэр хөдөө болохоор яана намард ингээл гарч байгаа үед нь яах вэ? Тэгэл орж ирэхээр хэрэгцээнийхээ аваад байдгийг. Тэгэл өвлийнх нь болохоор нэг хийх хадгалах сав суулга байхгүй болохоор зүгээр л тэгэл өвөлдөө бараг ногоогоо. Боловсролын сайдын тушаалаар сурагч багш нарын гар утсны хэрэглээг хичээлэн орчинд хязгаарлах шийдвэр гараад жилийн үрийг үзээд байна. Тэгвэл энэ жилийн хувьд ч гэсэн ирэх 10 дугаар сарын 1-ээс эхлэн хичээлийн болон сургуулийн орчинд гар утсны хэрэглээг хязгаарлах дүрм журам мөрдөгдөж эхлэх юм а. Сурагчид утасныхаа тооны машинаар тоогоо бодох, даалгавраа интернетээс харж хуулах зэргээр тэдний суралцах, оюун ухааны хөгжилд гар утсны хэрэглээ тодорхой хэмжээгээр саадуулдаг. Түүнчлэн үнэтэй гар утастай болон хямд утастай хүүхдүүдийн хооронд тэгш бус байдал, харилцааны зөрчлүүд гарч зарим тохиолдолд хүүхдүүд гэмт хэрэг, хүчирхийллийн хохирогч болох зэрэг явдлууд гардаг байна. Тиймээс гар утасны зохистой хэрэглээг төлөвшүүлэх, хичээлийн цагийг үр ашигтай өнгөрүүлэхийн тулд 2016 оны 9-р сарын 16-нд боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамны сайд Батсуур багш сурагчдын гар утсны хэрэглээг хязгаарласан тушаал гаргасан. Мөн сайдын зүгээс энэ тушаал нь сурагчдын эрүүл мэндийг хамгаалах тал дээр онцгой ач холбогдолтойгоос гадна сургалтын чанарт ч эергээр нөлөөлнө гэж үзэж байгаагаа хэлсэн. Харин энэ хичээлийн жилд ирэх 10 дугаар сарын 1-ээс уг тушаал хэрэгжих юм. Тэгвэл сургуулийн орчинд багш болон сурагчдын гар утсны хэрэглээг хязгаарлах энэ тушаал манай аймагт өнгөрсөн жилээс хэрэгжсэн бөгөөд гарсан цагаасаа эхлэн үр дүнгээ өгч сурагчдын хичээлийн идэх нэмэгдэж сурлагын үзүүлэлт ч ахжээ. Цахим орчинд хүүхдээ аюулгүй байдлыг хангах чиглэлээр манай сургуулийн хувьд бол өнгөрсөн хичээлийн жилд эхлэгцэг эндээс аяыг зохион байгуулад анги болгон одоо чихвчгүй сургууль бол явахлаг утаснаас татгал зэ челленжд бүгд нэгдсэн байгаа тий. Тэгээ аль болох товчлортой утас байруулах тал дээр анхаарч ажиллаж байна. За өнөөдрийн хамгийн том харагдаж байгаа үр дүн бол манай сургууль бол чихвчгүй болсон. Одоо бол сургуулийн коридороор явхад бол ямар ч хүүхэд бол одоо чихвч зөөхгүй болсон байгаа. Энэ байдлыг бол биднээс үр дүн гэж олж харж байна. Ухаалаг утас болон интернет орчны хэрэглээ хязгаар, за сургууль дээрх интернетийн хэрэглээ хязгаар гэдэг энэ бүгдээр бол бас анхаарч ажиллаж, ангидэрсэн багш нар ялангуяа анхаарч ажиллах тал дээр одоо ажиллаж байна. Тэгээ ерөнхийдөө чихвчгүй хүүхэд бол одоо адаглаад гадаа гудамжинд явж байгаа аюулгүй байдлаас бол хамгийн ихэнд аврагдаж байгаа. За хоёрдугаарт мэдээж хичээл дээр чихвч зүүж байгаа юм бол мэдээж багшийн хичээлийг яаж анхаарч яах гэдэг чинь ойлгомжтой тий. Тэгэхээр бол сурлагын явцад бол мэдээж ахиц амжилт гарч байгаа. За өнгөрсөн жилийн ЕШ үзүүлэлтээр бол манай сургууль бас улсын болон аймгийн дунджаас өндөр үзүүлэлттэй байна. За олимпиадын амжилтаараа бол аймагтаа тэргүүлсэн гэдэг энэ бол одоо бас хүүхдүүдийн энэ гар утсны хэрэглээг хязгаарласантай холбоотой гарч байгаа үр дүн гэж бас олж харж байна. За энд жишээ нь манай анги бол одоо яаж шийдэж ийнэ гэхээр бол аль болохоор одоо нөгөө товчлууртай гар утас хэрэглэхийг бол хүүхдүүдтэй эцэгчүүдтэй ингээ уриалсан байгаа даа. Эцэгчүүд маань ч энийг дэмжсэн. За манай анги бол 8 дугаар анги. За тийм учраас одоо 7 6 7 8 одоогор бол манай анги бол фейс групп гэдэг бол нээгийг байгаа. За яг тэгэхээр багш нар маань зарим хүн тохиолдолд одоо интернетээс ч юм уу те фейсбүүкээр гэрийн даалгавар өгдөг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг ухаалаг утсаа ашиглаад ахаал тэр орчинд орж одоо янз бүрийн зөв бүсийн мэдээлэл халдлагад яах нь өртөчих гээд шүү дээ те. За энэ үүднээс бол одоо манайхан бол манай ангийнхан бол фейсбүүк групп эднэр хүртэл нээгээгүй байгаад байгаа. Тэгээ гэрийн даалгавраар ч гэсэн айл болохоор одоо ном сурагчийн мэдээлэлд тулгуурлаж одоо бусад их сурвалжаас одоо ном сурагчаас бол даалгавраа өдр өгч байгаа.
Түүнчлэн сурагчид хичээлийн цагаар гар утас хэрэглэх үед хичээлийн дундуур утсан дуугарч, бусдынхаа анхаарлыг сарниулах, хичээлийн цагаар утсаараа цахим орчинд нэвтрэх зэргээр хичээлийн үр дүнг бууруулдаг байсан бол энэ тушаал хэрэгжснээр хичээлийн цагийг зөвхөн сурч боловсрохдоо зарцуулах боломжийг олгож байна. Манай сургууль өнгөрсөн жилээс нэг ухаалаг утас чихвчээс татгалзъя тэгээд сургуулийн ойр орчимд юу н бараг хүүхдүүд одоо ингээд гэрээсээ чихвч зүүж ирлээ гэхэд тэгээд сургуулийн гадаад даалт хичээл орж идэг. Сургууль дотор нэг чихвч харагдах болсон. Тэгээд анги тус бүр ухаалаг утсаа хураах юм уу эсвэл бүр утсаа авчрахаа болсон байсан. Манай анги 26 хүүхэдтэй. Тэгээд ер нь бол бүгд ухаалаг утастай. Өмнө жил нэг манай дээд ангийнхаа маань эхлэх цэг эндээс нэг челленж аян явуулсан. Тэр челленжээр бид ангийн багш маань биднийг утастай ирэх утсын маань хурааж аваад дискаунт хийгээд өгчээд биднийг хичээл тараад явхад тэрийг буцааж гаргаж өгөөд явдаг. Тэгээ ухаалаг утаснаас дандаа хортой хий гэдэг юм хүний биед тархины хор тавдраг үүсгдэг тийм элементүүд үүддэг болохоор хэрэглэхийг бас сургуулийн орчимд бас хорж байгаа нь зөв гэж бодож байгаа. Цаашид боловсрал, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас сургалтын чанарт сөргөөр нөлөөлж буй шалтгаануудыг бууруулах, бүх шатны сургалтын чанарыг сайжруулахын төлөө ажиллах юм. Харин эцэг эхчүүдийн талаар дараах бодолтой байна. Хүүхдүүд гар утсаар, заавал гарвал ерөнхийдөө гар утсаар ер нь тоглох нь ихсэж байна. Энэ бол тэгээд цаашлаад ер нь хүүхдийн суурь боловсрал тэгээд ер нь гэр бүлийн одоо дотны харилцаа гэдэг тэр айгүй сөрөг нөлөө одоо ерөнхийдөө үүсгэж байгаа. Гар утасны хэрэглээг бол хязгаарлаж байгаа бол дэмжиж байна тийм. Энэ ер нь хүүхдүүд хэтэрхий тэр ухаалаг утсыг хэрэглэснээр одоо ном сонин унших одоо өөр юунд чөлөө цагаан өөр юмд зарцуулахгүй. Би л тэгж л бодож байна. Хэтэрхий тэр ухаалаг гар утсаар чи одоо янз бүрийн одоо юу ёс суртахууны доголдолтой тийм гадаад мадаад юм их үзэж байна хүүхдүүд. Би бол тэг энийг сургуулийн орчинд энэ ер нь дайлангуяа энэ сургуулийн насны хүүхдүүд л хэрэглэх нь буруу л гэж бодож байна. Гацтай бас тий. Тэгээд манай энэ ч жоохон хараа муутай ахгүй юу. Тэгээс тоглуулах их дургүй байдаг. Өдөр цайнд нэг 5-10 минут тоглуулъя гэж тэл тэгээд л утасны хэрэглээг нэг хэрэглүүлэхийг бас хариглал байгаа шүү дээ. Тэрнээсээ тэгээд одоо эн чинь ингээд хэрвээ утастай явах юм бол тоомоогоо ч гэсэн өөрөө ингээд юугээрээ бодохгүй. Өөрийнхөө одоо ингээд ойлгосноор ингээд бодохгүй тооны машин дээр бодох гэдэг байхгүй утсан дээрээ тий. Тийм учраас тэгээд бас багаас нь утас хэрэглүүлэх бас муу юм болов гэж бодож байгаа шүү дээ. Мөн өнгөрсөн жил багш нар сурагчдын гар утасны хэрэглээг хязгаарлахын тулд хичээл эхлэхээс өмнө хураан авч хичээл тарах үед буцаан өгдөг байсан бол энэ жилийн хувьд боловсролын газраас сурагчдын утсыг хурааж болохгүй гэсэн болохоор аль болох довчлууртай утас хэрэглэхийг зөвлөж хичээлийн үеэр утсаа унтрааж байхыг л шаардах эрхтэй болсон байна. Тиймээс эцэг эхчүүд ч мөн өөрийн үүргээ ухамсарлан хүүхдүүддээ хараа хяналт тавьж ухаалаг утасны хэрэглээгээ багасгахыг зөвлөж өөрсдөө ч зөв үлгэр дуурайл үзүүлж байх хэрэгтэй байна. Энэ нь таны хүүхдийнхээ төлөө хийж буй хамгийн том хөрөнгө оруулалт юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн тодруулга мэдээллийг хүлээн авч үзнэ үү? За энэ удаагийн тодруулгаар Баян Дүрсүмийн засаг дарга ганц огттой. За хулгайн мод бэлтгэх талаар одоо хэрхэн тэмцэж, хэрхэн ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа талаарх ярилцлагыг хүргэж байна. За Булган аймгийн засаг даргын зөвлөл, Булган аймгийн байгаль орчны газар, Булган аймгийн зэрэгэлдээ сумдууд манай Орхон аймгийн байгаль орчны газар Баян Дүрсүмтэй хамтарч 2 сарын аян зарлаж байгаа. Улгаан модтой тэмцэх, зөвшөөрөлгүй мод тээвэрлэх, ойгоос зөвшөөрөлгүй мод бэлтгэх асуудал дээр онцгой бас анхаарч энэ чиглэлээр чиглэл гаргаж байгаа. Тэгэхээр нийт мод бэлтгэх иргэдэд анхааруулахад модыг бол ухаан сумын иргэдтэй гожингийн бол бичнэ. Гожин бичүүлэхдээ ямар машинаар тээвэрлэх, хэн гэдэг жолоочтой, хэн гэдэг хүн авч байгаа тухай бүрт нь тэмдэглүүлж авахыг бас нэгдүгээр сануулж байна. Хоёрдугаар тухайн машины тээврийн хэрэгсэлд одоо эвдрэл гэмтэл гарах, шилжүүлж ачих тохиолдолд тухайн гож өгсөн байцаагчаас нь тодруулж тэмдэглэгээ хийлгүүлэх тал дээр онцгой сан анхаарах хэрэгтэй. Тэгэхээр Булган аймгийн Орхон сум, Булган аймгийн Бугт сумын гас мод бэлтгэж оруулж ирэхэд бол зөвхөн гарал үүсдгүүгээр гожингоор орж ирж байгаа. Гожингоо бол тухайн Орхон сумын болон Бугт сумын завхууд дээр гожингоо бол хаалгахын юм чиглэлээр ярилц тохирсон байгаа. Харин Сэлэн сум, Хангал сумын хувьд
гоожингоо оруулж ирэхдээ гарал үүсэлтэй цуг оруулж ирнэ. Гарал үүслийн бичиг гоожингийн бол манай улсын байцаагч энэ говьлын 35 дугаар Азийн хажуу талд байгаа зах болно. Бүх захууд дээр одоо манай улсын байцаагч хааж захуудаас нь хаасан гоожингуудыг хаалгаад байгаль орчны газрын санхүүгийн тэмдэгтээ бичгээр тухайн айлын хаягдуу явна. Жишээлх юм бол тухайн сумынд орсон суудаг аав ээж нь хүүхдүүд нь энд Эрдэнэтэд байгаа эцгийгтэй хамаатан садандаа мод бэлтгэж өгч болно. Модоо бэлтгэхдээ зөвхөн тухайн гоожингоор орж ирээд гоожингоо модны захтаар хаалгуулад нааш нь бичгээ аваад явна. Эндээс өндөлбөр авахгүй. Харин модны захаар худалдаалгаж байгаа тохиолдолд модны зах дээрээс 5,000 төгрөг төлөж айлын хаягаар хүрэх бичих нь бол явах учиртай. Тэгэхээр модны захуудаас наашаа бол гоожинтой, зөвшөөрөлтэй, гарал үүсэлтэй машинууд бол төв дундуур, гудамж дундуур явах тийм боломжгүй гэсэн үг ээ. Тэгэхээр захаасаа орж ирж байгаа машин болгоно модныхаа захаар хаалгуулаад цааш нь явах хэрэгтэй. Өчигдрийн хувьд бол Орхон сумын түлээний захтаар 6 портер машин зөрчилтөөр бүртгэгдэж байна. Нийтлэг гарч ирж байгаа зөрчлүүд нь гоожин авсан эзэн нь байхгүй. Эсвэл тухайн машин дээр авсан гоож нь тухайн машин биш өөр машин. Тэгэхээр одоо тухайн Орхон сумын байцаагчдын хэлж байгаагаар бол гоожингоо дамжуулж байгаа. Эсвэл өөрийнхөө татчаад нөгөө гоожингоор нь дараагийн хүндээ дамжуулж явуулж байгаа гэсэн юм харлага төрж байгаа учраас энэ дээр онцгой анхаар тавгд бас энэ дүрм журмынхын дагуу гоожингоо авч байгаа иргэдэнд бичүүлэхтэй бүх тэмдэглэгийг бүрэн дүүрэн хийлгэж энэ зөрчил дутагдлыг гаргахгүй байх тал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Нөгөөдөлтөө бид бүгд энийг тавьж байгаагийн хүчинд модны зах дээр модыг 1 м кубын 50,000 төгрөгөөс хэтрүүлэхгүй худалдаалнаа. 50,000 төгрөгөөс дээшээ худалдаалж байгаа иргэд тэрийг авахгүй байхыг би анхааруулж байна. Хууль бусаар зөвшөөрлгүй мод огтлох, эсвэл зөвшөөрөл авсан биенээ авсан газраас биш өөр газраас татах, гоожинтой биенээ эсвэл зөрүүлтийн бус тээвэрлж явсан тохиолдолд тухайн тээврийн хэрэгсэл улсын орлого болж эрүүгийн хэрэг татагдаж энэ бас зөрчлийн тухай хуулиараа нэлээд өндөр торгуултай байгаа гэдгийг сануулмаар байна. Энэ нэг 15,000 м куб бол модны захуудаар орж иж худалдаалгах юм. Энэ бол одоо нэг 8,000 орчим метр куб мод 8,000 орчим метр куб мод ороод ирсэн явж байгаа. Бид нар үлдсэн 90% буюу 135 тонныг нь нүүрсээр байгаль дээлтөө түлшээр хангах чиглэлээр энэ талын судалгаа хийж энэ талын нүүрс нөөцөл таталт бол явагдаж байгаа. Бид нар НАКО түлшийг судалж байна. Гэлийн колор баяжуулсан нүүрсийг судалж байна. Улаанбаатар тодчижээ шахмал түлшүүдийг судалж байна. Халаалтын өөр горим системүүдийг судалж байна. Цахилгаан халаагууруудыг тараахаар ингээд бэлтгэл ажил хангаж байгаа учраас энэ чиглэлээр бол тодорхой үр дүн бол гарна л гэж. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжлүүлж байна. Бидний амьдралд санаж дурсах аз жаргалтай агшин их байдаг. Аз жаргал бэлгэлсэн атраа бяцхан үрээ хүлээж байх жаргалтай өдөр хоногуд мөнхийн хайрыг гэрчлэх 20,000 өдөр. Хөдгөө эрдмийн далаагаар аялснаа дурсан санах мөнгөн хонхны баяр. Амжилт бүхнийг хамтдаа бүтээлцдэг хамт олон жаргалтай цовдонтой баяр гонгийн аль ч үед дэргэд байж түшиг тулгуур болсон хайртай хүмүүс найз нөхөд энэ бүх хүмүүс бидний дурсамжтай мөнхөд байсаар байдаг. Таны энэ дурсамж бүрт хамгийн нандин оршин байдаг эрхэм хүмүүсийн бүх төрлийн гэрэл зургийг бид уран сайхнаар болгох болно. Эрдэнэт хотноо шинээр нэгдсэн Макс гэрэл зургийн студ нь жирэмсний зураг, амьд хамт олонны зураг болон өрх тусгаарлаж галхуламтай бадраах гэж байгаа хосуудтай зориулж хормын багц үйлчилгээг танд санал болгож байна. Хормыг хийхээр төлөвлөсөн эрхэм хосууд та бүхэн хормын багц үйлчилгээг сонгосноор студийн уран сайхны зураг, хормын үйл ажиллагааны бичлэг, хормын үйл ажиллагааны гэрэл зураг, хосуудын дурсамжит видео танилцуулгатай болох боломжтой юм. Мөн бид зургийн чанартаа илүү анхаарч бүх зургнуудтай хамгаалалтын хулга нааж өгөхөөс гадна таны угаалгасан зургнуудыг файлаар хуулж өгөх болно. Та манай студиэс зөвхөн зураг угаалгаад гаргалгүй, зургандаа тохирсон жаз нэр амнуудыг сонгох боломжтой. Бид таны гэрэл зургийг тав тухтай тохилог орчинд таны хүссэн өнгө загвар хэв маягаар буулгах болно. Та биднийг зарим үйлдэлээрээ бид таны дурсамжийг хамгийн сайхнаар мөнхлөе.
Хүний амьдралын хамгийн дурсамжтай агшин ой ухаанаас мартагдахч гэрэл зурганд тодоос тод үлддэг. Манай хаяг Номын телевизийн байр Макс гэрэл зургийн студ захиалга өгөх хотоос 75 77 71 77. Баянцаалаа компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш өнөө хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхий л салбарт хамрах хүмүүст хүргэсээр ирлээ. Бид Монгол Улсын үндсэн хууль, иргэний хууль, эрүүгийн хуулийн болон бусад хууль тогтоомжинд нийцүүлэн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалсан гэрээ контрактыг ханган ажиллаж байгаа юм. Үн тэдлийн үнэлгээг одоо мөрдөгдөж буй зах зээлийн хажнаас хавьгүй өндрөөр үнэлж өгдөг бөгөөд зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэгэлсэн хугацаагаар нь бодож тооцдог. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд зээлдэгчийн лац бүхий үн тэдлийг хадгаж өгдөг бөгөөд 100 хоноод ирсэн ч ямар ч алдаан бодохгүй. Бичил санхүүгийн үйлчилгээнд зээл хүсэх, зээл олгох ажиллагаанаас гадна үйлчлүүлэгчийн нууцыг хуульд заасны дагуу хамгаалах, барьцааны эд зүйлсийг тусгай зориултын өрөө тасалгаанд, зориултын СЭП савнд өндөр харуулт хамгаалтанд дор хадгалдаг юм. Баянцаалаа компани хэрэглэгч үйлчлүүлэгч рүүгээ чиглэл төрөл бүрийн суглаат болон урамшуулалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-оос 2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан. 220 өндөр наснд цагаан сарын 5-гийн иж бүрдэл, 5 азтай өндөр наснд ууцны хонь бэлгэлсэн байна. Мөн жил бүрийн 6 сарын 1-нд их хөрсийн баярт зориулан ээжтэй бие хартай эсэ бичлэгийн уралдаанд зарлаж эхний 5 байр эзэлсэн хүүхдүүдийг өргөмжлөлт мөнгөн шагнал уралдаанд оролцсон бүх хүүхдийг компани зүгээс шагнаж урамшуулдаг юм. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй урах хажимаагийн бүтэн өнчин хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдтэй хүүхдийн баярын болон шинэ жилээр бэлэг гартуулдаг уламжлалтай. Баянцаалаа саяд нь ламбард нь үйлчилгээний төвийн 1 давхарт болон баян худалдааны төвийн 1 давхарт байрлаж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр орой бүр үзэж та бүхэнд нэгэн гэгээлэг дурсамжит видео бичлэгийг үзүүлдэг үлээ. За тэгвэл өнөөдрийн бичлэгт анхаарлаа хандуулна. Are you talking to the leaf? What are you doing? Watch this. What? Hey, Furby. Anaya, look. Claire, don't pet. Don't pet. Don't pet. Hey, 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 hey.
Watch, hold it ready. Watch. Come on, Birdie. Come on. See, you got it. Look on Pop's head. Look on Pop's head. Чухлын шударгаар шуурхан оргин нураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ өдөр орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. За мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаар мэдээнд анхаарлаа хандуулно.